Эмэтсна гэдэг Улаа Дотяар орчин хөвшин нутгтээ 16 онд Өвөр Монголын урлагийн сургуулиас уртын нууны мөрөглөөр төгссөн. Тэгэд яг тэр үед нас тоглолт Монгол тандаа байдаг болсон. Тэр үед толгонцол сайхан толгонцлоо олтхоо эхлээд өөрөө оролцсон. Тэргээд өөрөө толгонцлоо хийгээд өөрөө тоглолт нь гараад өөрөө хөвхөн хүмүүс мөдөөд хаад ааж оож одоо миний төс эхлээд толгонцлоо аваад тичгэд гэрхтэн биер санаад нэг жилийн чөлөөгөтгөө. Би нэг жил тэр туршилт хийж үзье. Хэрвээ бүтдэг төрөв болдох төрөв л шүү дээ. Би одоо толгонцлын залгаа хий. Хэрвээ болохгүй юм бол би багшлахаар яа. Тэгээ 17 нос нааш 6 дахь жилдээ явж чинь толгонцлыг. Анхны нэг дугаар цэлтэн туршилтын жил шүү дээ. Зөвхөн үр дүнгээ харууллаа, тасгалаа тушаалаа. Би жоос олж шүү. Болж шүү. Өнөрөө би ямаа тэж өдөлж шүү. Гэвэл 2 дугаар жил, 3 дугаар жил чинь маний гэр ихэд болно. Одоо ч гэдэг өнөө эхлээд хийгээд нэмээд цаашаа шууд явуулсан чинь ари миний бодол тахтай жахан төрөөтэй шиг юм аа. Өрөвтөмж гэдэг юм уу? Ари яг бодол ир тийм сайн биш. Тэгч хаад гэрдээ бас ярахасаа сайн. Болохгүй ээ, болохгүй байх гээгээ ирэхсэн. Болохгүй штэ тэгч хаад. Ямар гүчөө санагдсан. Өглөөнөөс өрөө алтлангод ажиллаад суун төчхөд удаандаа бүй юм утсан сэтгэл оруунаад бүрнэг бүл өвтөрд ороод өдөр дуваалаад өөрөө бүтөлөө ичгэд тулдаж гаргах хэрэггүй байсан төрөлд 19 оны сүүлч үе болохгүй наа бид өнгөд ээж болохгүй би өөрийгөө сайхаа дэвтэхгүй юм бол миний хийж байгаа одоо толгонцлоо ч гэсэн би юу ч хийсэн ч гэсэн бүр болохгүй юм байна. Тэгээд эхлээ одоо дууин дээр одоо өөрийн бүтөлөөдөө тавиа ярбуун танихтаад. За толгонцлоо ихэд бол анхаарлаа төвлөрүүлэхгүй болохгүй, тэмцлээ төсөглөлтэй ийхгүй болохгүй. Чин одоо юм бол бүр ийм сүүл үлдэж ш та. Уул нь бүл үгүй шүү. Чи хийгээ барьлаа. Ийм сүлийн тастаа хийдэг. Төчгөөд анхаарал төвлөрөхгүй юм бол хийгээд барахнаар нэг харахад Эл бас нэстэй буруу тэгсэр ямар цэсрэг ихнээс нь тэгэж энэ хамгийн үйлдэл. Чохон бүтээх талаар юм бол одоо материал байна шүү дээ. Материалуудаа ингээд авцраад ингээд тавиа ууж шүү дээ. Одоо өнтэй ингээд тавиа сайхан байна уу? Үгүй энэ мохой байна. Тэгсраад нэг солон нүфтэн нүфтэй байна. Цэр залгаад одоо бүр материалтаа ингээд өвтэй. Төнгөө ичтгэ олонх гин бол нэг загвар нэгэлхэн байдаг. Одоо хулдаад явуулж байхгүй. Хоёр хувийн хүмүүс дандаа асуудаг. Цэснэ чи 10 жил уртын дуу сурч байгаа, уртын дуугаан дуулсан, уртын дуугаа хаяа толгонцол хийцэн. Миний хувьд авч хүлвэл яг хайцсан бүр байхгүй шүү дээ. Мөрөгжил өрдөн өгдөг чинь буин чингэцээ би хөжөө маргааш харгаж зарсан. Бүр миний өөрөө гэдэг шүү дээ. Хөжөөч гэсэн би уртын дуугаан дуулдгийг. Толгонцлоод миний хувьд авч хүлвэл нэмээ улмаас улам ихтгэлтэй болгосон. Технорын толгонцлоо улмаас сайхан уурлан бүтэж одоо залгаад өргөтгөөд бас төөл төрлөг хиймээр байна. Ажимаш та тиймэрхүү байж байна.